Тэгэхээр энэ харилцааг үнэхээр энэ нэмэлт өөрчлөлтөөр шийдэж чадж байгаа бол маш сайн. Би бас байгаль орчин аж үйлсийн сайдаар ажиллаж байхдаа энэ хуулиудын байгаль орчны салбарын 33 хуулин дээр бид нар судалгаа хийлгээд үзэхэд давхартал нь 97, зөрчил нь 179, хийдэл нь 335 гарч ирсэн. Тэгээ энэ өөрөө ямар харилцаан дээр очиод энэ гэхээр та хэд маань өөрсдөө мэдж байгаа ш. Давхардлын сөрөг нөлөө байгаа. Бид нар энэ хууль эрх зүйн орчин дээр эрх зүйн тодорхойгүй байдлыг бид нар давхардлаар үүсгэж өгч байгаа. А хийдлийн хувьд ч гэсэн мөн адилхан энэ зохицуултгүй орон зай үүсээ, зөрчлийн хувьд ч гэсэн хууль хорон зөрчилдөөнтэй заалттай бол хэрэглээн дээр хүндрэл учраа явж байгаа. Тэгэхээр эхний асуулт нь бол энэ харилцааны асуудлуудыг үнэхээр одоо өнөөдрийн нэмэлт өөрчлөлтөөр шийдэж өгч чадах уу? За, хоёрдугаар асуулт нь бол хууль тогтоомжийн хувийн эрхтэй буюу иргэд олон нийтээр чөлөөтэй танилцуулах боломжтой байх ёстой гэдэг энэ зүйл заалыг барьж байгаа шиг байна. А гэтэл өөрөө хууль тогтоомжийн тухай хуулийн маань нэмэлт өөрчлөлт яг энэ шаардлагуудаа хангаж оруулж ирч чадж байгаа юу? Аж ахуйн нэгжүүдээс тодорхой хэмжээний саналуудыг бас авах нь зүйтэй юм шиг санагдаж байгаа. За, дагалдаж байгаа хуулиуд гэдэг нэг юм орж ирдэг. Баахан хууль дагалдаад ороод ирдэг. Тэгээ тэр дагалдаж байгаа хуулиудын үзэл баримтлал нь өөрөө бас ямар түвшинд байгаа вэ? Дагалдах хуулиудын төслүүд дээр тавигдах шаардлагууд ямар түвшинд тавигдахаар гэдэг дээр би бас нэг санал авчмаар байгаа. За, ер нь бол тэгээд өнгөрсөн хугацаанд энэ хууль тогтоомжийн тухай хууль, за ялангуяа энэ өнгөрсөн хугацаанд хуулинд нийцээгүй журмуудын асуудал, нийтээр дагаж мөрдөх журмуудын асуудал. За, одоо засгийн газар дээр харахад бол бас нэлээн хууль дүрэм журмуудыг хууль авсан журмуудыг цэгцлэх гээ яваад байгаа шиг байна. А гэхдээ энэ дотор хариуцлага хүлээж байгаа албан тушаалтнууд байгаа юм. Одоо сая улсын хурлын дарга ч гэсэн сая хэлж байна л да. Захиргааны хэм хэмжээний актын өрөөнд 3500 гаруй, гэтэл 2800 бүртгэгдсэн. Цаана ахиад 700 байгаа. Зүгээр л одоо байгаа тоо. Тэгтэл энэ дээр бид нар жишээлбэл тухайн шийдвэр гаргаж байгаа холбогдох албан тушаалтнууд яг өнөөдрийг хүртэл нэг нэг үлэхэд хариуцлага хүлээхгүй л яваад байгаа шүү дээ. Энэ дээр бид нар яах? А эндээс чи улбаатай эдийн засаг болон тодорхой үл ойлголцолтын асуудлууд үүсээд байгаа, харилцаа үүсээд байгаа асуудлууд бас байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ хууль тогтоомжийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтөөр энэ асуудлууд яг шийдвэрлэгдэх бүрэн боломжтой юу гэдгийг би асуух гэж байгаа. Баярлалаа. За, Дамдинны Цогтбаатар гишүүн хариулт өгье. За, энд яг одоо аж ахуйн нэгжүүд энэ бол шүү дээ, аж ахуйн нэгжүүд энгийн иргэдийн эрх ашгаа л үнэхээр бодсон хууль. Одоо энэ хуулийн хамгийн анхны өөрийн логик санаа, суурийн суурь санаа энэ чинь дараа нь хуулиа хэрэглэхэд хэрэглэгдэх суурь ойлголт байхгүй. Тийм учраас зүгээр би нэг юм суурь санаа гээд яриад байгаа юм биш шүү. Шүүх дээр очиод хууль хэрэглэхэд үзэл санааг нь заавал гол авч үзэж байгаа байхгүй юу? Текст хэрэглэхийн хажуугаар. Тэгэхээр тэн дээр чинь тэр хүн рүү чиглэсэн, иргэн рүү чиглэсэн, аж ахуйн нэгж байгууллагууд руу чиглэсэн ямар нэгэн эрхээ хэтрүүлээд гаргачихсан байгаа журмуудыг хүчингүй болгох тухай яриад байна шүү дээ. Тэгэхээр үнэхээр хүнд суртлыг юу бий болгодог вэ гэхээр нээрээ ингээд яваад очлоор манайх тийм журамтай иргэд тэрийг ийм эрх угаасаа байсан үгүй юу гэдгийг мэдэхгүй, журам харахлаар журам байдаг, тэрийг дагаж мөрдөөд л явдаг. Тэр нь аягүй хүндрэл үүсгээд байгаа байхгүй. Тэгэхээр энийг бид нар хөнгөлж өгөх гэж оруулж ирж байгаа юм аа. А энэ нөгөө чөлөөтэй танилцах эрхийн юу бололцоог хангасан уу гэж яг нэг тийм хууль оруулж ирж байгаа болохоор бид нар энийгээ барих гэж одоо хуульчдын холбоо энэ зөндөө олон иргэд эднэртэй манай энэ ажлын хэсгийнхэн бүр цаг гаргаж нэлээд уулзаж ажилласан. Тэгээ тэрэн дээр бол одоо танилцуулга эднэр дээр энэ юмнууд нь байж байгаа. А дагалдаж орж ирж байгаа хуулиудын үзэл баримтлал яг үнэ ер нь бол түрүү бас яг юу яаж илээ. Бид нар одоо ингээ гишүүдийн эрх рүү халдаагүй, эсрэгээрээ гишүүдэд харин энэ зөндөө олон хуулин дээр хууль санаачлах эрхийг хаачихсан байгаа юмнуудыг нээж өгч байгаа шүү. Нэг. А хоёрдугаарт энэ нээрээ хууль дагалдаж орж ирээд аягүй олон юу анхдагч хуулийнхаа үзэл баримтлалаас зөрчигдсөн юмнууд ороод ирдэг. Тэгээ энийг болиулах гэж хийж байгаа. Одоо тэр үүднээсээ энэ хуулийгаа ч гэсэн бид нар оруулахдаа тэр үзэл баримтлалтайгаа бол нийцүүлж мэдээж чек хийж ээж оруулж ирж байгаа. А хүний хариуцлага бол за бидний энэ бол бид нар хууль гаргаж штэ. Тэгээ энэний дагуу бол зөндөө олон одоо хууль тогтоомжууд тэнд 700-аас 800 хууль зүйн яамнд бүртгэлгүй юу журмууд явж байгаа байхгүй. Энэ нар чинь бол мэдээж хүчингүй болох үр дагавар гарч л таараа. А тэгээд хүний хариуцлагын тухайд бол энэ хуулийн зорилго биш. Тэн дээр бол одоо харин энээс хойш тэр эрх мэдлээ хэтрүүлсэн тийм журам гарахгүй л болж байгаа. А тэр бол тусдаа асуудал. Энэ хуулиар зохицуулаагүй. За, Одонгийн Цогтгэрэл.